Ажилдаа ороод 2 сарын дараа манай компани спонсорлуулж надад байнгын оршин суух виз авч өгөх шийдвэр нь гараад 1 жилийн дотор л ингээд бүх юмнууд нь болсон. Коучинг хэрвээ чи аваагүй байсан бол яг энэ амжилтанд хүрч чадахгүйсэн болов уу гэж бодож байна. Яста тэр шиг яста нэр үлгэрийн баг байхгүй хаа нэр. Би яг ингээд We have an amazing guest speaker, one of my previous mentee, but he's 2021 on тий. тий 2021 он. Миний коучинг програмд суусан миний эртний маань шавнырын нэг байгаа. Brisbane хотод амьдардаг. Би надлан Brisbane-д ажиллаар явахдаа зарим бүгдээрээ уулзцаасан. Цөөхөн хэдэн ментигийн маань нэг нь одоо Brisbane байгаа ментийн нар маань ингээд гоё олон болж байна. Тэгэхээр өнөөдөр би угаас айгүй олон надад ингээд 50 гаруй career coach-аас суусан шавнар байгаа байхгүй юу. За тэгээ би бодож ил бол та. За networking дээр ер нь бол Хиний түүх надад хамгийн томоор одоо талбайд минь болон сэтгэл минь ингээд тусаж үлдсэн байна. Networking гэдгийг бүрэн утгаар нь ашигласан. Батүлэг маань бол яг ингээд санаа нь ингээд байнга орж ирж байгаа байхгүй. I love his story. За тэгэхээр Бата чи өөрийгөө танилцуулаад явахгүй юу? Сайн байцгаана бүгдээрээ тоо явж оролцуулаад баярлалаа. Тэгээд намайг Батхөлөг гэдэг одоо энэ Австрали улсад ирээд нэг 5 жил хагас болж байна да 2018 оны 9 сарын дан ирж байсан. Тэгээд одоо ингээд гэр бүлийн хамт Австралийн Brisbane хотод амьдарч байна. За Монголд Австралид ирэхээс өмнө одоо Монголд санхүүгийн салбарт нэг 5 жил орчим. За тэгээд босод аялал жуулчлалын салбарт нэг 3-4 жил гээд нэг ойролцоогоор нэг 8-9 жил Монголд ажилласан. За тэгээд бакалаврынхаа сургуулийг Малайз улсад санхүүгийн мэргэжлээр төгсөөд энэ Австралид хурж ирээд James Cook University гээд энэ Brisbane-д нэг салбар сургуульд Fashion Accounting болон MBA-ийн чиглэлээр сургуулаа төгсөөд 2021 оны 11 сард төгссөн юм уу да. Тэгээд одоогоор энэ APD Engineering гэдэг энэ инженерингийн нэг зөвлөх үйлчлэгээ үзүүлдэг байгууллага Cost Analyst гэдэг хичээлээр ажиллаад одоо нэг 2 жил гарсан болж байна уу да. Тэгээд намайг яаж ажилд орсон түүхээсээ яриараа гэсэн болохоор миний чих сонирхолтой хийнэттэй болсон юм аа. Би ч одоо яаж ажилд орсон түүхээ ярихаас өмнө ер нь бол яг ямар ситүэйшндээ коучинг програмд маань ирж исэн талаараа хоёулаа дуртахгүй юу. Тэрнээс өмнө ажилд орох гэж яаж үзэж илаа тий? Ер нь ямар процесс, ямар mental ситүэйшндээ ирж исэн. Тэгээ би ингээд санаад идэг байхгүй. Тэр үед чинь би ингээд one-on-one coaching хийдэг байсан. One-on-one coaching хийдэг байсан болохоор Батман л надтай ингээд хоёулаа ингээд сууж байгаа л ингээд бяцлал хийн штэ. It was really funny. Тэгээ Батын хувьд бол анх удаа бяцлаж үзэж байгаа Монгол эрэгтэй хүмүүс чинь юу бяцлал гэсэн явж идэг штэ. Ер нь бол тийм болохоор it was really interesting. Надад болохоор яг нөө цөөхөн эрэгтэй шавны маань айгу цөөхөн байдаг болохоор юм болгоно амар тийм ингээд сэтгэл ингээд амар хөвгөлчихсэн байдаг байхгүй юу. So maybe share about that a little bit and set the scene, right? Тэгээд ерөнхийдөө бол би анх Австрали угаасаа ер нь гадны орнд ирж байгаа хүн болгон л үрдээд юм мэргэжлийн ажиллах амар тийм хүсэл зорилготой ирдэг баг. Би тэгээд анх хурж ирчээд бүрстэ амар ингээл зориглол аягүйх ажил хайдаг байсан. Тэгээд ажиллагаа гэхдээ ингээд нөгөө оюутан хажуугаар нь ингээд фул таймаар ажиллаж чадахгүй гэдэг үүднээс ингээд ерөөсөө нэг боломж нь олддог. Би тэгээд нэг юм ухаарсан л да. За эхлээд юмыг яа ингээд нөгөө шат дараалтайгаар явах хэрэгтэй юм байна гэдэг. Тэгээд би эхлээд би ерөөсөө сургуулаа төгсөх хэрэгтэй байна. Бас орчинтойгоо ингээд танилцаад нэлээд юу явах хэрэгтэй юм гэдэг. Тэгээ яг сургуулаа төгсөөд би чинь гэхдээ сургуулаа төгсөхөөс өмнө бас нэг оюутан байхдаа бас нэг internship санхүүгийн жижиг нэг firm internship хийж мэйгээд ер нь ингээл нэг өөрийгөө бэлдээл аваад. Тэгээ яг ингээд нөгөө хүн ингээд сургуулаа төгсөөд ирэхээр ялангуяа манай монголчууд тэр юм эсвэл бид нар шүү дээ. Бид нар яг ингээд нөгөө яг ямар чиглэлээр яг ямар мэргэжлэр яг юу хүсэж байгаагаа яг ингээд сайн мэддэг юм шиг байлаа. Би тэгэд ингээд нөгөө өөрийгөө ингээд мэдээд идэг за би ямар ч ажлыг би хийх хэрэгтэй хамгийн гол нь би мэргэжлэр ажиллах хэрэгтэй би
энэ зорилгоо биелүүлэх хэрэгтэй. Гол нь нөгөө яг ямар чиглэлээр явахаар явах хаанаас эхлэхээс бүр үнэхээр мэдтгүй юм л те. Би яг ингээд 21 оны 10 сард төгсөөл 11 сард би Туяатай холбогдоод цаг аваад тэгээд би Туяат хэлжсэн баг. За би ингээд ийм мэрэгчлээ ийм ингээд сурвалж төгссөн. Одоо би яг хаанаас эхлэхээ юу би яг эцсийн дүндээ би ингээд юу хийхээч баг би өөрөө мэдэхгүй байгаа. Би хийх ёстойгоо мэдээд байдаг юу хийхээ мэдэхгүй байгаа. Тэгээд хамгийн ихний сешн дээр хайдад ч гэсэн яг ижлэхий явсан байх гэж бодлоо. Тэгэл Туяа надад яг за окей чи ерөөсөө яг ингээд юм байна ерөөсөө яг хоёлын ингээд чиний бүх юм чинь шат дараалтайгаар явах хэрэгтэй мөн гэдэг. Тэгээд бид тэр бизнесээ ихсүүлээд ерөөсөө ингээд яг миний туршлаган дээр үнэлтэд Туяа за чи яг энэ чиглэлээр яг ийм чиглэлээр яг ийм ингээд юугаар явах юм бол чи яг болох юм байна. Нэрэл яг ингээд шат дараалтаа ингээд яваад тэгэхээр яг ингээд зураг нь ингээд яг гарч ирээд эхэлдэг юм л. Нэрэл би яг энэ чиглэлээр явах хэрэгтэй. Тэгэхгүй болохоор ингээд бид нар ингээд нөгөө ажил хаах гээд ингээд ороход амар олон ажлын зарууд байдаг. Бүгдээрэн дээр нь ингээд апплайд нэгээр угаасаа ингээд нэг ажилд апплай хийхэд баг ингээд нэг өдөржингөө юм болно шүү дээ. CV-гээ хүртэл тэрэнд нь зориулж өөрчилдөг. Cover letter хүртэл тэрэнд нь зориулж өөрчилдөг гэдэг. Тэгээ яг ингээд нөгөө career coaching-ээр ингээд яваад эхлэн яг эхлээл зорилгоо тодорхойлол яг ийм мэрэгчлэр явахаа тодорхойлол дээрээс нь яг тэрэндээ зориулаад бид нар LinkedIn profile өөрчлөлт ёо тэр үеийн миний LinkedIn profile за бүр өстэй инээдтэй нэг би LinkedIn profile-ыг нэрээ би баг ашиглаж баг амьдралдаа үзээгүй байсан. Баг миний LinkedIn profile-ын connection баг нэг өсрэл нэг 10 хүн л байсан. Хүн миний profile руу ороод нэр баг юу ч мэдэхгүй байсан. Тэгэл бид тэр profile-а өөрчилж байгаа юм, бүх CV-г өөрчилж байгаа юм, зорилгоо тодорхойлж байгаа юм. Тэрэндээ зориулаад нөгөө ажлын ярилцлагандаа бэлтэж байгаа юм, бүх асуултуудаа бэлтэж байгаа юм. Ямар ч асуулт орж ирсэн хариулт маань миний толгойд ингээд бэлэн байж байгаа. Ингээд яг ингээд нөгөө бүх юмнуудаа бэлтээд шат дараалтаа болоод оччихгүй дараа нь ингээд хүн ажилд аплайцсан ч гэсэн job interview invitation авсан ч гэсэн хүн ингээд өөртөө аюу юм итгэлтэй болчтой юм л юм. Тэгээд яг л тэгж явж байгаад яг career coach-ийн маань сургалт дуусаад яг ингээд бүх юмдаа ингээд бэлтгэлтэй болцсон байж байгаа. Би хацтай юу удаагүй тэгэл нэг яг 3-7 хоногийн дараа баг ажил. Хоёлаа тэгэхээр яхаа нөгөө нэг яг одоо энэ сууж байгаа бата баярлаа. Энэ сууж байгаа шавнар маань бүгдээрээ яг 5-7 хоног дээр явж байгаа. Тэгээд нөгөө 5-7 хоног дээр болохоор яг нөгөө нэг networking гэдэг юмыг яаж сайн ашиглах вэ, хэрэглэх вэ гэдэг дээр яг ингээд суралцаад явж байгаа байхгүй юу. Тэгэхээр хүлэг маань бол Uber барьдаг байсан шүү дээ, тийм ээ. Яг Uber бариад явдаг байсан. Тэгэхээр яг нөгөө хоёлаа ажилд орсон төгөлөг одоо ингээд орё тийм үү? Тэгээд ёстой юм гэдэг тэгээд аюу сонирхолтой. Би мэдэхгүй магадгүй тэр өдөр азтааж байсан юм эсвэл юм хөдөлмж таарсан байсан. Цаг хугацаанд болцсон байсан. Ер нь ингээд Австралид оюутан байна гэдэг чинь хажуугараа чөлөө цагаараа юм болгоно хийдэг. Би тэгээд дандаа нөгөө машин барьдаг, Uber барьдаг, Amazon хийдэг, delivery хийдэг. Тэгээд ер нь ингээд Uber ингээд барьж байгаа хооронд маш олон хүмүүстэй ингээд нөгөө хацаал. Тэгээд тэр хүмүүс хүртэл ингээд зарим нь ингээд үгүй би нэрээ ажлын юм санал мэдэн штэ. Би чамайг нэрээ рефер хийж өгье энэ гэдэг. Би тэр болгоно их ингээд бүтдгүй би нэг тийм сүултээч бүр ингээд итгэл алдраал ингээд явж ирсэн. Нэг өдөр яг нэг өглөө бид нар чи яг нэг өглөө өрт ингээд өрвөсөн амт ингээд босол гарч байгаа. Хар өглөө өрөшт гараад. Тэгээд яг ингээд өглөө нэг офис цугалтал нэг 9 хүртэл ингээд аюу busy байдیں۔ Тэгээд яг нэг 8:30 гээд бүр ингээд за одоо ингэсгээд харъя дөө гэж байжсэн. Нэг дуудлага авсан, нэг эхнэр нөхөр хоёрыг аваад яг нэг ситигийн офис руу явхад нэг ойролцоогоор нэг бараг 20 минутын газар байсан. Тэгээд надад тэр хоёр бүр нэг ширхэгч үг солиогүй. Тэгээд нэг ширхэгч үг солиогүй байжгаад яг эхнэр нь имлэг дээр буугаад яг тэр имлэгээс манай офис за ердөө нэг 500 м баг. Тэгээ байжсэн яг эхнэрийг нь буулгаад дөнгөж хөдлөөл гэрлэн тохион дээр үндсэндээ нэг баг 3 минутын дараа нөгөө хүнээ буулгах гэж байжсэн манай үс чиний нэр чинь ямар сонирхолтой нэр юм бэ гэсэн чи хаанаас ирсэн би Монголоос ирсэн гэдэг. Үгүй ямар сонирхолтой юм бэ ч та чи Монголоос ирсэн юм уу гэд. Би чи энд юу хийж байгаа гэд. Тэгээд би яах вэ энд одоо ингээд оюутан болоод ирсэн сургуулаа төгссөн. Одоо ингээд сургуулаа төгссөн би одоо ажиллах хэрэгтэй виза хүлээж байгаа. Дээрээс нь би одоо ингээд ажил хайгаад ер нь ингээд явж байгаа гэдэгсэн чинь
манай тэр хүн ингээд нэг гайхснаа ингээд чи ямар мэрэгчлээ ингээд. Тэгээ би санхүүгийн мэрэгчлээ гэдэг. Чи тэ урд нь хаана ажиллаж байсан гэдэг. Тэгээ би за урд нь дандаа overseas experience байдаг ийм ажил. Гэхдээ би нэг яг үннийг хэлэхэд тухайн үед нэг тийм ач холбогдол өгөөгүй за дахиад нэг ингээл зүгээр нэг яриа өнгөрүүлээд өнгөрчдөг юм болоо гэж бодож. Тэгээд нөгөө хүн чинь ерөөсөө үндсэндээ битэрийн яриа нэг 2-3 минут л өнгөрсөн. Тэгээд тэр залуу машинаас буухтаа би нэг юм ажлын санал мэдэж магадгүй. Би чамайг ажлын ярилцлаганд оруулах чи дургуутах уу гэхээр би би дургуутахгүй гэсэн чи шууд буухтаа нөгөө цонхороо над туцаа гэдэг. Энд дэр чи гар утсынхаа дугаарыг оруулчих гэдэг. Тэгээд би гар утсынхаа дугаарыг оруулаад дөнгөж хөдлөөд хэрлэн тохион дээр явж байсан чи миний утас дугаараа. Тэгээд авсан чинь нөгөө юм чинь өш чамд CV байна уу гэдэг. Яг тухайн үед чинь яг нөгөө career coach ингээд дуусгацсан CV бүх юм ерөөсөө яг бэлэн байж. Би тэгээд гэрлэн тохион дээр зогсож явахдаа бага гэж шууд мессежээр ирсэн мэйлээр нь ороод CV-гээ явуулсан. Тэгээд нэг харихтаад нэг 10 минутын дараа явж байсан чинь цаалгаад чи өнөөдөр 12 цагт интервью хийж чадах уу? Хүн чи ингээд яа ингээд тим ингээд хурд юу ачаар үнэхээр ингээд бүр итгэв л шүү дээ ингээд шок нөр. Тэгээд би хэлж чадахгүй үтгэлгүй байхаг бүр ингээд бүр амар балмагтаад тэгэхээр ерөөсө утсаа тэгээ намайг эрэхтэй ингээд бүх бичиг баримтууд өнгөтөр хийглээд бүх CV бүх сурсан диплом хоолбор бүгдийг өнгөтөр хийглээ гэсэн. Юу ингээд гэр мөрт чинь бид нар чинь принтер байх бичдэг өөрөөсөө шууд их нэрлэгөө уцтал. За миний костюм бич яхаг юу ягаараа эндүү дээр юу ягаараа миний бүх бичиг баримтуудыг бэлдээрэй. Чи ч одоо 9 дөнгөж өнгөрчээс 12-оос гэдэг чинь ингээд бэлтгэх надад ямар ч бодлоо өвөрмөсөн амт байгаа. Тэгэл би шууд өглөө өсөж хайгаал. Тэгэл гүйжчихэл газ үсчинд хамгийн түрүүнд онгоос 10 цагийн үсчинд ороод үсээд суулаад гэртээ хурж ирэл газ хувцас өмсөөл манай ихнэр чи юу болгоод байггүй чи яагаад ингэ сандраад үгүй би job interviewтэй болчлаа гэд. Тэгэл шууд office work ороод бүх юмнуудаа хэмж гаргаал. Тэгээд бүр ингээд амар ингээд шокнд орол сандрал. Тэгээд би чи яг нөгөө офис дээр 11:40 гээд татсан. Яваа орсон чи манай яг тэр нөгөө машинд явж байсан хүн маань өөрөө манай компани захирал явж таарч. Тэгээд харчаад ингээд танихгүй би чи нөгөө өргөйсэн таавч маавчтай явж байсан хүүхд чинь ингээд нөгөө амар костюм бижак зангаа зүгээд нөгөө бид чигээд Монголд байхдаа ингээд Монголд угаасаа ажилдаг хүмүүс чинь бүгд амар цэвсээс ингээд костюм биж барыг би энэ Монголоос авчирсан костюм бижаа тэр өдрөл гаргасан баг нэр баг 4 жилийн гэж гаргав. Тэгээд бис үсчих юм уу гэдэггүй мөн гэдгсэн чи би чам бүр ерөөс танихгүй шүү дээ. Тэгэл намайг уулзалтын өрөөрөө оруулаад манай захирал одоо хүртэл ингээ манай байгууллага дээр миний түүхийг яриад одоо хүртэл манай захирал бүр амар инээдтэй. Маш юм инженерингийн компани манай энэ оффист чинь ойролцоогоор нэг манай Brisbane гэх салбарт нэг ойролцоогоор 60 хүн байдаг. 60 хүнээс ерөөсөө 2 хүн инженер биш үү? Ресепшн охин битэрл инженер биш. Бус 58 бүгд инженер. Тэгээ манай захирал бүр ингээд өглөө нь шууд ороод манай менежер 2 менежерийг дуудаад би станыг Uber-ийн жолоочтой танилцсан. Нөгөө юм бүр гайхацсан. Uber-ийн жолоочгүй тэгээд гэсэн чи та хоёр өнөөдөр газ календараа хараад яг хизээ завтаа хэлээд өгөх гэсэн чи 12 цаг гээд тэгээд 12 цаг шууд над руу уцтаад интервьюд ав. Тэгээд офис руу яваад орсон. Тэгээд захирал уулзалтын өрөөнд ороод одоо 2 менежер орж ирж чамтай интервью хийн. Тэрний дараа би чамтай уулзсан. Тэгээ гараад явсан тэр 2 инженерч орж ирээд надаас бүр амар их юм асуусан. Миний job interview баг нэр яг орсон ч бүтэн цаг үргэлжилсэн би бүр ингээд сүйдээ баг ингээд бүр ингээд бүр цангаад яриа тэр 2 надаас амар их асуулт асуусан. Тэр 2 амьдралдаа баг санхүүгийн мэргэжилттэй хүн интервью хийж үзээгүй байх гэдэг баг хамгийн анхных юм. Тэгээд бүтэн яг 1 цагийн интервью хийгээл байж тэгээд нэг яг тухайд нөгөө бүх ингээд нөгөө энэ career coaching-оор ингээд нөгөө бүх интервью асуулт бүгдийг бэлтгэсэн байсан учраас над ерөөсө бодоод тах асуудал ерөөсө байгаагүй би асуусан болгонд нь хариулаад асуусан болгонд нь яг ярих хэрэгтэй үнсгээ. Тэгэл яг бүтэн цаг үргэлжилсэн нөгөө 2 менежер сүултээ надаас цаа ойлголоо гэдэг. Тэгээд нөгөө 2 за битээр одоо захиралтай олж уудсан захирал орж ирээ чамтай нарийн employment contract-ийн нарийн condition-уудаа чамтай ярилцах. Тэгээд битээрийн зүйлд асуулт байхгүй. Тэгээд ерөөсөө гараад явсан захиралд ороод бодвол интервью яаж өнгөрсөн талаар хэлсэн баг. Тэгээд захирал орж ирээд за ойлголоо.
чи хамгийн гол асуул чи хичнээн төгрөний цалин авах боломжтой байна гэж сүс. Тэгээд нөгөө яг энэ career coaching-оор туяатай хүртэл нөгөө зөвлөлдсөн байсан би туягаас за миний яг энэ apply гэж байгаа position яг хичнээн төгрөний annual salary-тэй байдгийг гэдгийг нь хүртэл мэдчихсэн. Би тэгээд яг тухайн үед чинь хүн ингээд юу ахаараа дүүчүүл яах юм болоо, багдуулчуд яах юм болоо гэд амар айдаг юм байлээ. Би тэгээд заац дүрс хэрэг гэл. Тэгээл нөгөө туяатай зөвлөжсэн юм нахаа. Би дээд та зарна л дүнгийг нь хэлсэн. Гэхдээ яг нөгөө тухай миний яг аз тэр гэх юм уу нөгөө инженерингийн энэ хүний нөөцийн салбар амар эрэлттэй, амар өрсөлдөөнтэй салбар байдаг учраас манай инженеруудын цалин одоо энэ санхүүгийн бидний мэрэгжлийн цалингийн хажууд маш өндөр байдаг. Ер нь ингээд хараад хаад дөнгөж сургууль төгсөж ирсэн graduate student-ийн annual цалин манай багийн санхүүгийн салбаруудын нэрээ яг ингээд үзэхээр тооцоод үзье. Би одоо яг нөгөө нарийн мэдээллүүд рүү ордог болохоор ингээд хэмжээнүүдийг мэдээд ирэхэд багийн одоо Big Four ажилладаг энэ accounting firm-ийн менежерийн хэмжээний баг ингээд цалин авдаг байхгүй. Тэгээд би яг тухайд өөрөө цалин гэлж ирсэн. Манай захирал бүр ингээд надад өнгөр гайхаад байсан бүр ингээд чийтгэлтэй юм уу тэгээд энэ чамд хангалттай мүү гэдэг. Би тэгэхээр яана би буруу хэлсэн юм байна гэж бодоод. Тэгээд захирал за окей. Тэгэхээр чи энийг авахд ингээд боломжтой гэж болдоо. Надад одоо өөр асуулт байлаа. Би хүмүүстэйгээ зөвлөлтөж чам руу ороод чам руу буцаага хариул. Тэгээд ингээд гарч ирээд бүр хамаг хүүтүүс ингээд татсан. Тэгээд гарч ирээл яг үнэ гарч ирээл би орой гэртээ байжсэн яг 4 цаг үед мессеж хурж ирээл захирал яг мессежээр надад аль биесны офер өгөөл яг нарийн кондишнер байлаа. За Батөглөө чамд бид нар ийм сандалтай ийм full time employment-ийн офер өглөө гээд тэгээд 2 хоногийн дараа хүний нөөцөөс чам руу DocuSign-аар employment contract хэрэггүй гар үсгээ зурчаад ягараа. Тэгэл яг үндсэндээ вирус яг нэг өдрийн дотор ажилд ороод яг тэр өдөр 4 өдөр байсан. Тэгэл би яг эх 7 хоногийнх нь 1 өдрөөс яг офис дээр ажилдаа ороод тэгэл ерөөс ингээд юм ингээд амар ингээд урдан өрнөсөн. Тэгээд би тухайд бодож ирсэн яг нөгөө сайн туяаг хэлсэн нэрээ яг referencing гэдэг яг ингээд юм гэдэг ерөөсөө алдаж болохгүй юм байл. Хаач ер нь бидний ингээд боломжууд ингээд байж идэг юм байлээ гэл. Тэгэл үндсэндээ яг стандарт миний юм тухайд ингээд ажилдаа ороод туршилтын хугацаа 6 сар байдаг гээл тэгсэн. Тэгээд би ч одоо бүр яг жилийн өмнө л ингээд юу ч ингээд байж байсан. Тэгэл ажилдаа ороод би нэг 2 сар болоод ягаад ч нөгөө манай байгууллага ингээд сар болгоны эхний 5 дахь өдөр ажлынхнаар ажил дээр хоол идэл нэг wine уугаал суужсэн. Тэгэл яг ингээд ороод 2 сар болж исэн. Маа захирал бид нар ягаад ч юм ингээд нэг яриад ороод миний визний руу орсон чинь захирал гайхаад. Нөгөө бид нар чи ингээд оюутны визэн дээр байгаа хүмүүс би чинь тухай 485 август тэгээд амар хүндрэн иншуранс төлдөг, амар сургалтын төлбөр төлдөг гэсэн чинь захирал шууд хизээш тийм байж болохгүй. Бид нар энэ ажилчдаа бидрэг таайдаг харах хэрэгтэй учраас таайдл ажил дээр comfortable сэтгэл хангалуун байх хэрэгтэй. Хойшоо санаа зовхсгүйгээд ийм байж болохгүй. Тэгээл эх 7 хоногоос нь манай захирал компанийнхаа хуульч хүний нөөцөдтэй шууд холбож игэл манай компаниас спонсорлол би ерөөсөө ингээд ажилд ороод 2 сарын дараа манай компани спонсорлоос надад байнгын оршин суух виз авч өгөх шийдвэр нь гараад тэгэл ерөөсөө яг ингээд 1 жилийн дотор л ингээд бүх юмнууд нь болцсон. Тэгээд би бас нөгөө тухайн үед нөгөө 485 бас аваагүй бүтэн цагаар ажиллах эрхгүй нэ тэргээд байж бас тэрнээс амар санаа зовдөг байсан юм а. Тэгсэн чи ингээд яг ажилдаа л үнэхээр ингээд захирал нь ингээд таалагдаад наа ингээд яг ажилд ороход хүртэл ингээд хүний нөөцөөс мэйл ирж ирсэн. Хүүш Батөлгүй чи ингээд одоогоор ингээд subclass 500 гэдэг юм student visa-тай байгаа юм байна шүү дээ. Тэгээд student visa дээр чи full time-аар ажиллаж болохгүй шүү дээ хуулиар үгээд яг ажлын эхний өдөр надад тэгж мэйл ирж ирсэн. Тэр үед амар азтай нөгөө ковидын нөгөө 4 хууль энэ төр нөгөө яг хэрэгжижсэн үе байсан учраас тухайд Queensland-ийн засгийн газар нөгөө оюутнуудын ажиллах цагийн лимитийг бүгдээрээ нөгөө эффектсэн байсан. Тэгээд би яг тэр нөгөө Home Affairs-ийн
вебсайт дээрээс скриншот явуулаад үгүй энэ дээр ингээд юм байгаа. Тэгэл удаач 485 аваад удаач гэдгээ PR аваад. Тэгэл одоогоор орсноос хойш одоо нэг 2 жил гарan ажиллаж байна одоо. Тэгэл нэг ийм л нэг азтаач Isn't that гэдэг юм уу? amazing, guys? Азтай гэж бол хийж болохгүй л дээ. Одоо чинь би ингээд ирэхлээр баярлалаа Батүлгээ. Саяхан инхчин you're such an amazing storyteller гэсэн. Угаасаа Бат чинь бүр амар тийм бүр яг тийм хошишагийн жижигчин баймаар ярьдсан байлээ заяа. Битээр сая нөгөө нэг бид гурав сая дахиад нэг хоёр нэг менти бас нэг Батагийн нэг найзтай Brisbane очсон. Ёо, бүр ерөөсө бүр шүнжэнгэн өрмөстэй энэсээр агаад харсан даа. Ямар ч уусан эзэн ерөөсө байхгүй зүгээр юм яриад ярьж байгаагийн сонсоод бүр ёо бас амар funny. Би харин түрүү бат ингээд харж илаа. Утсан харж илаа. Манай хүн надлуу 2022 оны 2 сарын 22-нд байна заяа. Wow, дандаа 22 гэсэн өдөр. Hey Tuya, how are you? Can you please call me if you have time? Энэ яагаад вэ гэсэн чинь нөгөө нэг ажлын ярьсуудаас гарч ирчихэнгүүтээ контракт явуулъя гэсэн чинь надлуу надтай ярих гэдэг. Oh my god, is that for real? Тэгээд хоёлаа ингээд уцаар ярьжсэн надлуу гэрээ контрактаа бас явуулаад надад ийм контракт явуулаад байна шүү дээ. Is this for real? Am I dreaming? It's so good. Seriously Батүлгээ үнэхээр гайхамшигтай түүх. Чиний түүх угаасаа чи тэгээд түрүү нөө LinkedIn дээр би за чиний хаал түүхийг яриулъя да гэсэн. За миний түүх тийм сонирхолтой байх болов өдр гэж надад хариу өгч байгаа. Яа. Бас л өөрийгөө бас л доош нь хийсэл явж ин да гэд. Тэгэхээр хартаа Батын маань түүхээс Шавнар миний ямар их хэмээх сурж авах боломж байна. Батүлэг одоо Бат яг та нар шиг маш шүндэр хариуцлагыг үлээж исэн хүн баггүй Монголд. Тийм болохоор хартаа бид нар энэ том өндөр хэмжээний хариуцлагыг би хүлээдэг байсан шүү гэдгийг ажил олгож байгаа, ирээдүйн ажил олгож байгаа хүндээ хэлэх хэрэгтэй байхгүй юу? Одоо Бата яг чамтай адилхан Шавнар маань бүгдээрээ ховшоо суугаад байдаг. Тэр нэг 2 жилийн дотор тэ чиний одоо зөөгч хийжсэн тэ тэр нөгөө delivery хийжсэн, Uber хийжсэн тэр нөгөө 2 жилийн experience чинь биднийг ингээ жоохон нураачих гээд ингээд одоо сэтгэл зүйн хувьд ч тийм ингээ нураачих гээд тэг ингээ мартчих гээд урд нь юу хийжсэн нэ. Тэгээ консюм ингээд нөгөө костюм ингээд өмсөд ингээд оронгуйц нь хүүе чи мөн үү гэж штэ. Тийм болохоор бид нар яагаад ажил орон ортлоо өөрсдөө нураасаар байгаад ажлын ярьцлага дээр л тийм гоё харагдах ёстой гэж. Тэ Uber бараа явж байхдаа яагаад бид нар бас гоё харагдаад ингээд явж чадахгүй. Эсвэл networking event-д очихдаа аль үшийн ажилд орсон юм шиг яагаад бид нар өөрсдийнхөө биеийг авч явж чадахгүй гэж бүгдээрээ нь бол бидний өөрсдийн контрол байгаа штэ. Тийм ээ? So that's really important. Ер нь ингээд би бас яг тухайн үед ингээд хүн ингээд энд хурж ирчээд ингээд олон жил Uber хийгээл squad ресторанд ажиллаад сүүлдээ ингээд хүн ингээд яг ингээд тэгээ ботоод эхэлчихсэн юм л шүү. Ингээд би баг юм Uber л барьж явах ёстой юм шиг ингээд бүр ингээд яг надад нэрээ юм уу байсан би бүр ингээд сүүлдээ хайгаа би тэг яг тэг хэдий би ингээд хөөцөлж байгаа ажилд орсон ч гэсэн би одоо энэ дотор нь орж байгаа. Одоо ингээд манай монголчуудад байдаг. Хэдий ингээд би англиар асуудалгүй ярьдаг ч гэсэн бид нар эдгээр шиг native speaker шиг эдгээр шиг ингээд амар мундаг ингээд төгс ярьдаг бид нар бол биш байхгүй юу. Дээрээс нь ингээд одоо нөгөө би одоо анх ажилдаа орчоод ингээд нэг мэйл ирэхэд би хариу бичих гэж амар уддаг гэсэн. Яана би нэг бүр ингээд аль бие усны миний найзтайгаа ярьж байгаа юм шиг бичиж гэдэг нэг аль бие усны болох ёстой ч гэдэг юм уу. Тэгээд ингээд анх ингээд орохдоо бид нар ингээд одоо би ингээд та хэд ч гэсэн ингээд ажилд ороод би одоо хийж чадах болов тэр болон мундаг хүмүүс тэр болон миний энэ анзаарж байгаагаар манай монголчууд тэртээгүй Монголд ингэж нүдүүлж байгаад олон жил ажиллаж байгаад ирсэн хүмүүс эндхийн ажлыг нэгдүгürt хийж чадахгүй байна гэж байдгүй юм байлаа. Хоёрдугаарт Австралийн компаниуд амар ийм diversified гэх юм уу ингээд бүр ингээд манад ингээд оронгууд Хятад, Инд, Пакистан, Иран маш бол би тэр нэг анх ороод хүмүүстэй ярихтай хүртэл ингээд бүр ингээд цаагалдаг. Тэнгүүд ороод яг 3 манайх ингээд 3 сар болох ингээд бүх ингээд тим митинг бүр 60 70 ингээд оролцсон. Ингээд оронгууд тэр 60 70 хүмүүстэй ингээд бүгдээр тиймс бүгдээрээ нэг нэгээр ингээд юм байргууд за бурхан минь тэр 60 70 хүний баг 30-аас 40 миний англи хэл цаашаа. Exactly. Маш муу ярьдаг. Ингээд бүр ингээд нэг өгүүлбэр холбож чаддаггүй. Тэгтээ гол нь тэрэд маа захирал надад би нэг захиралтайгаа нэг яриад би бас тэгжээс гэсэн чи маа захирал гэсэн байхгүй.
Хөөе чи англиар төгс байх албагүй. Надад англиар төгс ярьдаг хүн хэрэгтэй байсан бол би англи хэлний багш аав штэ Батэргээ чи юу яриад байна? Чи ажиллаа хийж яд болоо. Чи одоо энэ инженерүүд маад ингээл Сучаан, Жанан гэдэг ингээл хятад пиано мяна гэдэг хятад инженерүүд байдаг. Англиар ярьж чаддгүй. Энэ хүмүүс чамаас толоод ирээд гол нь наадвар чи ажиллаа амар сайдаг баг. Тэгэхээр ерөөсөө тэрэн дээрээс ингээд манайхаа ерөөсөө нэг айж болдгоо юм байна. Хоёрдугаар тэгээд нөгөө би нөгөө анх ажилдаа ороод яангууд нөгөө бид нар чи ингээд нэг амар өсвөлэн байдаг штэ ингээд угаасаа ингээд анх энэ надад болж байгаа хэвээр бүр амар том боломж би энийг дээрээс нь ингээд нөгөө манай захирал хүртэл тэгжээс би ингээд нөгөө хувь тавилны фейтэд би ингээд амар итгэдэг чи битээрийг болвол ингээд цаанаасаа уулзуулсан тэгэхээр би чамд итгэж байгаа шүү гэхээр тэр хүний итгэлийг алдахгүй гэдэг ингээд амар жижиг бүх юмнуудаа олж миний хувьд ингээд би одоо юу гэдэг нэг санхүүгийн фермд орж ажилд орсон бол надад нэг тийм шинэ юм цөөхөн байх байсан баха. Тэнгүүд би инженерингийн компанид ороод тэр инженерингтэй холбогдлолтой энэ төр мэдээллүүд бүр надад цоош нэмс би юу ч ингээд ерөөс ойлгохгүй. Тэгээ ингээд нөгөө Монголд бид нар чи ажиллахдаа ингээд бид нар ингээд шүнжэнгөө суугаад ажилдаг байсан. Яг тэргүүрээ би ажилдаа ороод ингээд нэг юм ойлгох гээд юмудаа сурах гээд ингээд оройжонгоо сууж ангууд манай менежер хурж ирд бүр ингээд намайг гайхаад байсан. Хүч чинд юу хийж байгаа гэдэг чад уг нь офис ингээд 5-аас тарж 6-аас л болж байсан. Уг нь нэг сүртэй оройтой. Тэгсэн манай менежер хүүши чи ингэж сууж болохгүй чи юм ажил хизээч дуусахгүй чи юу яриад байгаа чи гэрлүүгээ харах хэрэгтэй. Хэрвээ үнэхээр чи өнөөдөртөө заавал дуустал ажиллах ёстой байгаа бол чи надад хэлээд өнөөдөртөө дуусгах хэрэгтэй. Бид нар чамд овертайм өгөх ёстой. Ингэж сууж болохгүй. Ингэж чи өөрийгөө ерөөсөө ядрааж болохгүй гэдэг. Би яг тухайн үед гарч ирэл бодчихсон юм. Манай Монголд ажилладаг ажлын калчер, эндхийн ажлын калчер нэр ямар ондоо юм бэ гэдэг. Одоо нөгөө би ч нөгөө мэдэн дээр байгаа ингээд интервью хийдэг штэ. Тэр интервью хийж байгаа шалтгаан бол ерөөсөө л бусдад урам зориг. Тэр бол айгууч болохгүй, айгууч бол. Тэ хүмүүсийн түүхээс бид нар айгуу сайн суралцдаг штэ. Тэгээ миний ингээд эргүүлээд ингээд 5 одоо 4 жил ингээд коучинг хийшлээ гэдэг ингээд эргүүлээд харах юм бол үнэхээр 90% нэмэгтэй 10% хүртээ үгүй юу л эрэхтэй байгаа байхгүй юу? Тийм болохоор бидний нөгөө нэг эрэгтэй ментинерийн маань түүх хайгууч бол бусадтай ингэж хуваалцаж байгаа. Гайхуулж байгаа нь бол тэр биш байхгүй. Зөвхөн хамгийн гол нь боломж их байдаг шүү гэдгийг ингэж харуулах гэдэг нэгэн шалтгаан. Тийм болохоор би бүхэлгээрээс асуусан л да. YouTube-ийн маань ментигийн интервьюд авах гэсэн манай хүн заахан бодож байгаа тэгэхээр гэсэн өнөөдрийн сешны дараа айгуу болоод yay гэх баг. So is that a yes? Do I get a yes? Би ч тэгвэл аим юм хүмүүс олон үетэй ярьж марахтай амар сайн биш тэгээд амар худлаарж байгаа. Нөгөө дээрэс нь хэлэхэд яг л нөгөө бид нар одоо яг л нөгөө хүн болгоны төрж ирээд төрөл бүрийн ажил би ч хүртэл ингээд нөгөө Монголд бүгдээрээ ингэж гоё ажил хийж байгаа энэ төрж ирэл би экстраны талтгоонд ороод шавлын мод байгаад шавлуугаад гэдэг хүний толгойд яг л нөгөө мессеж орж ирдэг юм шиг. Энэ Австралид бид нар ямар ч ажил хийж исэн тэгээ сүүлдээ ингээд яг нөгөө түрүүний хэлсэн шиг би нэр ийм ажил хийгээл явж явах ёстой юм шиг. Яг л тэр үед дээрээ л бид нар зориулаад за би өстө яг ингэх ёсгүй шүү гээл ёстой нэр хатуу яг ингээд зорилгоо тавиал яг тэрнийхээ араас л хөөцөлдөх ёстой нэр зөв юм шиг үлээ. Тэгээд яг нөгөө тухайд би нэг сургуулаа төгсчөөд ингээд ажил хайгаал ингээд ажил хайна гэдэг яг үнийг хэлэхэд тийм амар зүйл биш дээ ингээд бид нар бүтгэхгүйг нь мэдэхгүй ингээд нөгөө компьютерийн хавцуугаал apply даал сүлдээ сэтгэлээр унаал тэгэл явжсэн ч гэсэн тэгээд өстө нэрээ яг л сэтгэлээр унахгүй зорилгынхаа араас ингээд тэмүүлэх юм бол тэгээд яг л хүн яг ингээд цаг хугацаанд яг боломж нөх юм бол нэр үнэхээр л яг л болтгол юм бэл. Тэр бүлгээ Батүлгээ коучинг хэрвээ чи аваагүй байсан бол яг энэ амжилтанд хүрч чадгүйсэн болов уу гэж бодож байна уу? Яста тэр шиг яста нэрээ үлгэрийн юм баг байхгүй хаа нэрээ. Би яг ингээд тухайд нэрээ хойд миний интервьюд бэлтжижсэн юм, миний CV, миний өөдөөс асуусан асуудал тухайд би хариулах байсан хариулт бол заа яста бүр нэрээ. Үнэхээр нэрээ инээдтэй. Хүчин тэгээд нөгөө яг нөгөө түрүүний хэлсэн би нөгөө интервьюд авахдаа бүр ингээд 100 бэлтгэлтэй байсан учраас ингээд асуусан асуулт болгонд нь хүрэх ингээд нөгөө шат дараалтаа ингээд хариулдаг юм билээ. Тэр нэг
өмнө нь би ингээд яг дөнгөж энд үрж ирчээл бид нар муу ялгаагүй ингээл нөгөө мэрэгчлийнхаа дагуу ажилд орчих юмсан ингээл ингээл хайгаад тухайн үедээ би бас ингээл өөргөө ингээл интервьюд орж өгөөд ийм асуултанд ингэж хариулна гэд яг тухайн үед хариулах байсан хариулт ингээд нөгөө коучинг авсны дараа хариулт хоёр ч ингээд бүр ингээд санаал ингээд нөгөө хариулт маань нэг make sense гэдэг хэлт юм байл ерөөсөө. Тэгээд би тэгээд энэ хүртэл одоо ингээд нөгөө манай найзууд хүртэл ингээд таньдаг хүмүүс сургуулаад өгсөд яаж ажилд орох вэ? Би хамгийн түрүүнд хэлдэг шүү дээ. Та энэ career coach гэдэг юм ороо, career coach гэдэг юмд ороод ирэхэд та ятаж ингээд хамгийн нэгдүгээр зорилгоо тодорхойлоод эхэлжтэй. Хоёрдугаар networking хийгээд эхэлжтэй. Гуравдугаар тэгээд ингээд нөгөө чи өөртөө ихтэй болоод бүх юм чи бэлтгэлтэй болоод ихтэй болоод эхэлждэг юм аа. Тэгээд тэрнийхээ дараа та яг бүх юм 100% болгосныхоо дараа ингээд яг юмныхаа араас явахгүй бол нэг компьютерийн ард суугаад нэг аппликейшнээр мэйл явуулаад юм уу эсвэл бол ингэж нэг анкета явуулснараа ажилд орно гэдэг болвол за бараг стан өөрөө 1000 битгэл 100000-д л нэг тохиолдох юм байх шүү. Дээрээс нь бид нар хэдий эхний бидний нөгөө CV assessment-ийнхаа үеийг даваад shortlist-д ороод job interview invitation авсан ч гэсэн тэр шатыг давна гэдэг бол нэрээ амар ингээд хариуцлагатай шат юм шиг үлээ. Ерөөс ингээд яг тэрэн дээрээ л бид нар өөрсдөө яг тэр нэг богино хугацаанд л бид нар өөрсдөө харуулж чадах юм бол яг дараагийнхаа шатанд амжилтанд хүрэх гэдэг юм шиг надад санагдсан. Тэгвэл бол ингээд төлөвлөгөөгүй, плангүй, зураггүй тэгж явах юм бол явста бараг нэрээ страчин бид нар ингээд нөгөө үр бүтээлгүй суuna гэдэгт бид нар зардал гарч идэг учраас бараг тэрний хооронд би нэрээ бараг Uber хийгээ явж исэн. Бараг надад чулуухан байсан баг. Oh my goodness. За бүгдээрээ хамтдаа round of applause. Баярлалаа хүлгээ. Yes. Баярлалаа. Та хэд ч гэсэн баярлалаа цаг гаргаж намайг өөрч оролцуулж яриулсан. Absolutely. Баярлалаа Бата. Тэгээд үргэлжлүүлэн гайхамшигтай амжилт гаргаад яваарай Бата. Чи бол иймэрхүү байгууллагын санхүүгийн CFO нэг өдөр болчихсон. Тэ энэс том байгууллагын CFO болчихсон ингээд сууж ах одоо дүр зураг бол надад бол ингээл тодоос илээс ил ингэж харагдаж байгаа байхгүй юу. Тийм болохоор прогресс гэдэг бол үнэхээр гайхамшигтай. Тэгээ хартаа ер нь бол хүн өөртөө хөрөнгө оруулалт хийж сурах хэрэгтэй. Тэгээ тэр хөрөнгө оруулалт хийсний дараагийн одоо буцаан олголт гэдэг маань зөвхөн өөрөө ажилд ороод зөвхөн өөрөө цалинтай болохоос гадна таны хүүхд чинь одоо тэг хүлгээхийн маань 2 хүүхэдтэй шүү дээ тий. 2 хүүхднийх нь ирээдүйн ингээд цэцэглэх тэр нөгөө доктортой боломжийг бас ингээд бий болгож чинь гэдэг чинь миний хувьд бол маш том амжилт гэж хүлээж авч байгаа байхгүй юу тий. Тэрнээс биш тэр нөгөө нэг initial investment гэдэг бол nothing шүү дээ. Та нар ингээд зүгээр ингээд мөнгөн дүнгийн хувьцаанд ингээд үсэх юм бол тийм ээ. Тийм болохоор ер нь бол би ингээд ажлын хажуугаар гэр бүлийн хажуугаар үргэлжлүүлээ ингээд коучинг хийгээд та нарын энэгээр ингээд уяад ингээд come on guys гэдэг ингээд шалтгаан бол ерөөсөө яг гэвэл Батүлхийн түүхийг амжилтыг та нар болгоны нэгэнд чинь би хараад байгаа учраас итгэхэд байгаа учраас та нарыгаа ингээд уяад ингээд үргэлжлүүлээ ингээд уяад байгаа. Тийм болохоор миний түүхээс биш юм а гэхэд тийм ээ одоо хүлгээхийн маань түүхээс бусад нөгөө нэг шамдрын маань ингээд түүхээс суралцаад өөрийгөө тэр амжилтанд нь ингэж орлуулж хараад гоё ингээд урам зоригтой яваарай гэдгийг л үргэлжлүүлэн ингэж хэлэх гээд байгаа. Тийм болохоор хүлгээ үнэхээр баярлалаа. Өнөөдөр орж ирсэнд thank you so much.